Сайн байна уу? Өдрийн мэнд. Нэг залуу банкнаас ганцхан сая төгрөгийн зээл хүсэв. Банк мэдээж барьцаа шаарджээ. Залуу G класс 506 барьцаанд тавья гэд үлдээв. Банкны ажилтнуудын нүд оройдоо гарсан ч барьцааг хүлээж авч гараажтаа найдвартай хадгалав гэнэ. Сарын дараа залуу ирээд сая төгрөгөө дээр нь нэмээд хүү болох 30 мянган төгрөгийг тушаав. Банкны ажилтнууд гайхсан хэвээр л тэсэлгүй яриа өдөв. Ганцхан сая төгрөгийн барьцаанд ийм том юм үлдээдэг. Чи нэг бол хэнэггүй чинь дэнцсэн. Нэг бол жаахан юу байхаа гэв. Залуу. Би Европоор аялал хийгээд ирлээ. Машина дулаан гаражт үлдээ гэхээр 450 мянган төгрөгийн төлбөр төлөх болоод. Тэгэл танай банкнд хандсан юм л да. 30 мянгаар машиныг минь бүрэн бүтэн хадгалж өгсөн та бүгддээ баярлалаа гэсэн гинэлээ шүү. Жаахан аялгатай ярьж байгаа бол уучлаарай манайхаа. Танай сайхан аялгууд монгол хэлийг хичээнгүйлэн сурж бараа шүү. Улам сайжирна. Амлая.